Тэгээд иймэрхүү зүйлүүд болохоор би энэ болохоор 1500 гэж хэлсэн. Тэгээд нэгэндээ 50 ширхтэй гэхээр нь би авсан байгаа. Энийг бас би pencil house-аас авсан байгаа шүү. За тэгээд энийг бас Coral Center-аас авсан байгаа. Тий. Энэ бас 50 ширхэгтэй сэнийхтэйгээ ажиллах гэсэн үг. 1500. Тэгээ нэг иймэрхүү ингээд тавар дээр болохоор ингэж хийсэн. Тэгээд энэ болохоор ингээд стикер ингээд ахууд амар хэцүү байдаг. Тийм учраас ингээд хурийн хүндгийг ингээд төсгөд амар эрсдэлтэй байдаг. Тийм учраас ингээд энийг авсан байгаа. За энэ болохоор цаас сүгч байгаа. Энэ болохоор жоохон хүүхдүүдэд маш хэрэгтэй гэж бодож байна. Энэ бас дээрээс нь нүл ийгдүү. Тий. Тэгээд энийг авсан байгаа. Тэгээд нэг юм хөө бүгдгийн pencil house-аас авсан байгаа шүү. Энэ нь болохоор ууд нь ингээд задарсан, эвдэрсэн. Тийм учраас энэ жижигхан шурал, энэ жижигхан авсаархан энэ тавар дээр нь тавьчихж утсан. За, эднэр болохоор би бас л pencil house-аас авсан. Энэ болохоор ингээд би болохоор зэтгэгтэйг нь задлж үзүүлэх гэж байна. Тийм, тэгээд энэ болохоор ингээд нүл цэцэг цэцэг байгаа. Тэгээд та нарын харж байгаачлан цэцэг байна. Тэгээд ийм хөө цэцэг нүдтэй. Тэгээд энэний үнийг нь мартцсан байна. Тэгээд үнийг нь ол мэсчээ та нартаа мэдэгдүүлнэ. Тэгээд миний болохоор хамгийн ихний влог болохоор амар сандарж байна. Тэгээд сайн ингээ кофетэй бас байгаа. Энэ кофений дотор болохоор бас л ийм кофений зүрхтэй уртлын кофетой ажиллах гэсэн. Энэ болохоор англи хэл сурж байгаа хүмүүст маш хэрэгтэй гэж бодож байна. Өгүүлбэртэй, тэгээ өгүүлбэр өөрөө зохиог, үйл транслатор ингээд хийчихвэл амар амархан цэжлэгдэх байх гэж бодож байна. Тэгээд хажууд нь угаасаа амтментны зүрхтэй. Тэгээд нүл астистик маягийн тэмхүү, стикер маягийн зүйлүүд гэж хэлж олон та нартаа. За нэг иймэрхүү байна. Тэгээд хойноо болохоор өөрөө юм бичээрэй гэдэг өгүүлбэрээ өөрөө зохиогоорой гэдэг. Тэгээд хойноо нэгэд нэг хэсэг юм хийсэн байлаа. Энэ болохоор би жижигхан 100 ширхтэй мемого хийсэн байгаа. 4 ширхтэй. Энэ болохоор хаан л бол хаан байдаг гэж хэлж байна. Хар хар харанд л байж магадгүй. За энэ талаа миний washi tape organizer байна. Эднэр болохоор бүгдээрээ pencil house-аас авсан баа шүү. Тэгээд тэр жижигхан бүрэнкинүүдтэй нь болохоор нэмэлт стикер болж байна. Тэгээд тэр хоёр юмтай байгаа болохоор хоёр тэр cute нь болохоор бас стикер болж байна гэсэн үг. За тэгээд энэ болохоор ингээд tap washi байна. Хоёр tap washi. Тэгээд энэ болохоор дотор 100 ширхэгтэй байгаа. Тэгээд нэг 4 хайцаа байсан баха. 4500 энэ төрөөс мах. Тэгээ энэ талаар бас ингээд ийм 1000 төгрөгийнх байгаа. Тэгээ тань болохоор тийм шуунууд байна. Энэ талаар өөр ингээд хайшлаад авдаг дотроо 4 ширхэгтэй ийм бас cute sticker байна. Энэ талаар надад байсан sticker Coral Center авч ирсэн. За ингээд энэ шуул манд болд юм аа. Энэ талаар ингээд бас 14000 гэж исэн. Тэгээд нийлээд 8000 болсон байгаа. Тэгээд маягийн дээр энэ хэлсэн. За энэ талаар ийм тамаг гэх юм уу? Тэмрхүү маягийн зүйл байна. Тэгээд та нартаа одоо би харуулъя. За ингээд хараад үзэх юм бол ингээд тамгаа ингээд би хийцэн. Тэрхүүдээ бол ингэж хийж болно гэсэн та нартаа би бас ингээд харуулъя гэд. Тэгээд ингээд хийцэн. Энэ талаар ингээд яг ингээд халагдсан уутай ажиллахын гэжэлж болно. Тэгээд хөрхөн латага ирдэг. Амар хөрхөн. Тэгээд бэлэд урсгал төхөөд амар гоё гэсэн үг. Тэгээд одоо та нар ширхээр нь харуулж үзье. Би болохоор цэгэр өнгө төртө болохоор цэгэр өнгө авсан байгаа шүү. Ийм гэсэн үг. Тэгээд тэр там яг тамгынх нь үйл явц нь болохоор маш энгийн. Тэгээд тамгынх нь нэрийг бичээд тэгээ хаяад үсгэн бол маш зөвлөд нь гараад ирнэ.
За би болохоор ямар хэлбэртэйг нь сонгосон бэ гэх юм бол им туулай билүүдж байгаа. Энэ болохоор тамгаа өөрөө сэлж болно. Тэрүүгээрээ илүү их давуу талтай гэж би бодож байна. Тэгээд энэ болохоор нөгөө аяга нь байна. Халдгана. За тэгээд та нартай нэг удаа хийж үзлээ гэж бодлоо. За. За хамгийн эхлээд аягандаа тэр цавуугаа хийж болно. Тэгээд наах цаасаа бэлтэх байгаа. За тэгээд бэлдсэн болвол ойр торныхон тийм цаас энтэр нь холдуулаарай гэж та нартай зөвлөе. Тэгэхгүй бол бас жоох хүүхдэр хүүхэд тоглоход бас эрсдэлтэй юм шиг санагдсан надад. За тэгээд би болохоор нёгийг авна гэж бодсон. Нёгийг авсан. Тэгний болохоор яаж цэвэрлэх нь мэдэхгүй байгаа. Саяхан авсан учраас яг туршлагагүй аа гэж хэлж болно. Тэн дээр ингээд халгаа бариа л энэ. Тэг ингээд өдөртэй хайлт юм лээ. Яг халаадаг сав таймер ижлэн гэсэн үг. За тэгээд ингээд халад саваа ингээд oh my god ингээд хайлсаар нь байгаад эцэс сүлд нь угаасаа хайлна. Ингээд хайлна манахан. Тий. За одоо ингээ хайсан болвол нөгөө цаасан дээр шууд тосдно гэсэн үг. Ямар ч тийм гал энэ төр гарах аюулгүй гэсэн үг. Энэ болохоор өөр шингэн гэсэн үг. Тийм учраас нэг ямар тийм аюул энэ төр гарахгүй гэсэн үг. Жохон хүүхдэд болвол юм халаад савд нь гар мараа дүрчихэ гэж би бас бодож байгаа. Тийм учраас жохон хүүхэд авах бас хэрэг сэргийлээд тэгээ том хүн үлгэж болоод ингээ хийн шүү ингээ хийн шүү гэд зөөлж хийх юм бол арай дээр ах гэж бодож байна би. Ингээд хийсээр юм байна. За ингээд эцэс үлд нь болохоор ингээд бэлэн болж байгаа юм. Тэгээд номиногоо өнг надад амар таалагдсан. Тэгээд хамгаан ингээд дарна. Тэгээд энэ нь болохоор ингээд тэр аяга нь болохоор амар халтсан байх юм билээ шүү. Төмөрөнд нь урсан чи гараа яг шалт түлх гэж байлээ. Тэм учраас бас болгоомжлоорой гэж та нартай хүсье. Тэгээд би шүү цогны тавцан дээр хүтэн газар тавьчихсан. Тэгээд энэс ингээ ахынгууд вау манай туул амин гад илчлээ. Тэгээд энийг болохоор тогтунд ингээ хийхэд бас болчдөг амар гоё бэлэг дурсал бас өгөхөд болно гэсүг. Ийм хөөрхөн гараад ирсэн. Тэгээд би болохоор үлгэр төсөй болох гоо. Тэгээд нэг хит хит хийсэн байгаа. За тэгээд ерхэдөө олвол иймгүй зүсээ за энд хамгийн толгой хийд гэж хэлсэн мэхээр 25,000 жисэн, Coral Center толгой 35,000 жисэн. Тэгэхээр Pencil House маань арай хэмд зардаг боломж юунтэй гэсэн үг. Яа. Тэгээд энэ толгой юу байдгийн бол гэж би нэг сэлэрсэн баг юм. Тэгээд оо энэ ч нэрээ нөгөө халбан байдгийн штт гэд мэдсэн. За нэг иймэрхүү тэг халбаа хийж гин. Тэгэд өөр хаан хүссэн өнгөөр хийх гэж байгаа гэх юм болвол бас хөрхөн хийж болно гэсэн үг. Энэ өнгө мөнгөө холоод шингэн будаг энэ төр хүсээ бодлоо хийж болно гэсэн үг. Тэгэд ямар ч баяртай.